хууль гэдэг таны бодсон санснаар болдог юм биш. Одоохон тэр нөхрийг улс даяар эрин сургалжилж угаад хаавагаа газраас нь олж ирэх болно. Одоо өнгөрсөн байх уу дарга? Олон жилийн дараа олдсон ч гэсэн хүүхд чинь л чамайг гараас чинь хөтлөж элгий чинь дэгтэйж явах болно. Хөрхид хизээ хийсэн үлээр болтоо зүйл. Чи одоо юу гэж сэгсэгээ цуцаад байгаа юм бэ? Яач? Юу ч юу. Андын тогтох. Тогтох маань сургуулаа төсөө. Багш өргөлтөх байсан ч намайг тахаал энэ төрсөн. Мөн бид хоёр хүүхдтэй болчихсон. Миний ээж ээжтэй хүн хизээч хүүхдгүй. Хайртай ээжтэй. Очих юмсан байна.